эрхэм хүндэд монголчуудаа та бүхэнд хөвгчин химэх 20 жилийн сар шинийн баярын мэндийг Америкийн нэгдсэн улсын Флорида мужид амьдарч ажиллаж сурч хөдөлмөрч боловсорч бас алба хашиж байгаа нийт монголчуудынхаа нэрийн өмнөөс өөдөөд нь өргөн дэвшүүлье. Та бүхэн энэ илж буй энэ 20 жилдээ илгээрээ инх амгалан төрлөөрөө төвшин сайхан байгаарай гэдэг үлжийтэй сайхан ёроолыг өөдөөд нь өргөн дэвшүүлье.